Уналтаас өмнө бол нөгөө бидний босгосон дүрээ дүр байгаа штэ. Тэр дүрэндээ итгэчихэж байгаа. Энэ бол би юм аа. Одоо би бол ингээд зөвлөх хийдэг, ингээ ийм боломсралтай, тэгээд да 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 гэл ингээл явж исэн байгаа хөх те. Гэтэл элсэн дээр тэ одоо жинхэнэ өөрийнхөө гэрийг барьцсан явж яснаа мэдэхгүй. Тэгээ нэг жоохон шилжилт би болоход шууд тэр дүр нураал, эго өхөөл те. Тэнд чинь бас эвгүй юм болж шít. Одоо яг энэ сая Солонгог хийлсэн маш хүнд зүйлийг даван тулаа явж байгаа хүн бол үнэхээр эгоны үхэл явагдаж байгаа. Тэндээс яаж байгаа гэхээр миний босгосон дүр өдийг хүртэл босгосон юм чинь худлаа байсан юм шүү. Тэгээ жинхэнэ дүр нь хийн. Жинхэнэ би чинь хийн гэдэг тийм гой асуултууд орж ирнэ шүү дээ, тийм ээ. Ер нь өөрөөр амьдрий гэд. Зарим хүн бол одоо бусдаас хамааралтайгаар амьдралаа бий болгох бүтээцэн тий. Нөхрөөсөө эсвэл өөр хүнээс дандаа нөгөө хүнийхээ аясаар яваал нөгөө хүн нь л ингээл явж идэг. Өөрийн дотоод жинхэнэ өгдөл, мөн чанар, хүчтэй байдал, баттай байдлаа мартцсан. Тийм ээ. Тэгээ явж нөгөөд чинь нурна шүү дээ. Нэг өдөр. Тэнгүүд одоо эхнэр нөхөр араар тавих янз янз болох чинь хүй одоо өөрийн баттай байдлаа гаргаж ирээ. Итгэлтэй байдлаа гаргаж ирээ. Би өөр нь юу юм? Тийм ээ.